За, сайн байцгаана уу хүүхдүүдээ, энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү видеогоор бид дэлхийн дотоод бүтцийг судлах гурван үндсэн аргыг судлах болно. Энэ нь солирын арга, сейсмийн долгионы арга болон сейсмийн томограф юм. Дэлхийн гүнд шууд хүрэх боломжгүй тул эрдэмтэд эдгээр аргуудыг ашиглан дотоод бүтцийн талаарх мэдээллийг цуглуулдаг. Солирын арга нь дэлхийтэй ижил гарал үүсэлтэй гэж үздэг. Солируудын бүтэц найрлагыг судалж дэлхийн дотоод хэсгийн бүрэлдэхүүний талаарх анхны таамаглалыг гаргадаг. Энэ аргаар солируудын химийн найрлага, изотопын бүтэц, ягт болон төмөр никелийн агуулмжийг шинэчилнэ. Энэ нь дэлхийн цөмийн найрлагыг тогтооход тусалдаг. Солирын арга нь дэлхийн цөм төмөр никелийн найрлагатай мантл силикатлаг бүтэцтэй байж болохыг баталгаажуулж дэлхийн нас үүсэлтэй холбоотой мэдээлэл өгдөг. Солирын арга нь анхны баримжаа химийн найрлага, насны талаар мэдээлэл өгдөг давуу талтай. Харин 100% яг ижил биш учраас зөвхөн таамаглал өгдөг сул талтай. Сейсмийн долгионы арга нь газар хөдлөлтийн P болон S долгион дэлхийн гүнээр дамж өнгөрөхдөө хэрхэн тархаж, хурдан өөрчилж байгааг судалдаг. F долгион хатуу шингэн бүх төрлийн орчинд дамждаг бол S долгион шингэн дотор дамждаггүй. Энэ шинж чанарыг ашиглан гадаад цөмийн шингэн төлөвийг илрүүлнэ. Сейсмийн аргаар мохын хил, Гутенбергийн хил дотоод цөм хатуу, харин гадаад цөм шингэн гэдгийг тогтоодог. Энэ нь дэлхийн гадаргуугийн хилийг тодорхойлно. Сейсмийн долгионы арга нь хамгийн найдвартай тодорхойлолт, маш их мэдээлэл өгдөг давуу талтай, гэвч харьцангуй зураглал өгч нарийн дүрслэл нь хязгаартай. Сейсмийн томографаар дэлхийн доторх 3D зураг гардаг дэвшилтэт технологи юм. Энэ нь өндөр нарийвчлалтай дүрслэл өгдөг. Энэ арга нь олон цэг дээрх мэдээллийг ашиглан долгион өөр өөрийнх температуртай бүсээр дайрахдаа хурдаа өөрчилж байгааг компьютероор боловсруулж 3D загвар үүсгэдэг. Томографийн арга нь 3D зураглал, өндөр нарийвчлалтай дүрслэл, мантийн конвекц зэрэг геологийн бүтцүүдийг илрүүлдэг давуу талтай, харин олон өгөгдөл шаардаж мэдээлэл дутагдах сул талтай. Эдгээр гурван арга нь дэлхийн дотоод бүтцийг судлах химийн найрлагаас эхлээд давхаргуудын хил, 3D бүтцийг тодруулах үндсэн зорилготой бие биенээ дөхөн гүйцэлдэг.